Энэ дээр яг зөв төрийн албаны хуультай холбогдуулаад өөрчлөлт хийлээ гэдэг юм аа. Гэхдээ ер нь иргэдийн зүгээс бол ялангуяа яг төрд насаараа ажилтсан сэтгэлээ гаргаад ингээ зүтгэсэн улсуудын хувьд бол бас жоохон асуудлууд байна аа. Төрөм чин зөрг гэж хэлээд хэлээ, тэр бас үнэн шүү. Одоо жишээл энэ жилийн хувьд ихэд хоёр өөр ах тийм нөхцөл байдал үүсэж байна гэж. Тэгээ ер нь энэ хуулийн төсөл орж ирсний дараа бол иргэд энэ талаар маш их ярьж байгаа. Ер нь утсаар бол бидэнд байнга хэлж байгаа. Энэ жил гарч байгаа иргэдийн хувьд бол энэ одоо үнэхээр олон жил хүлээсэн асуудал маань юм болчлоо гэдэг. Тэгээ би энэ асуудал дээр бас бид нар ер нь орон нутгийн сонгуульд өгцөн байгаа энэ үед бас энийг одоо ингэж хөндөх зайлшгүй тийм шаардлага байсан юм бол энийг бидний бодох ёстой шүү. Ялангуяа хөдөө орон нутг, аслагдсан бүс нутгад ажиллаж байгаа улсууд цэргийн албаныхыг яриад байл л да. Гэхдээ бид нар бас бус салбарт ажиллаж байгаа ялангуяа хүүхдийн боловсролын төлөө, эрүүл мэндийн төлөө зүтгэж байгаа улсууд энтрийг энэ дээр бас бодох ёстой байсан болов уу гэж ингэж л бодож байна л да. Тэгэхээр энийгээ бас бид нар анхаар шийдэх ёстой байхаа л гэж бодож байна.